За, доктор авто сүлжээнд худалдаанд шинээр ирсэн Японы Carmat брендийн автомашины асаалтын системийг та бүхэнд танилцуулъя. За, энэхүү асаалтын систем маань ойролцоогоор 500 метрээс 2500 метр буюу 2.5 км зайнаас машин асааж одоо удирдах боломжтой бүтээгдэхүүн байгаа. За, асаалт хийхдээ engine гэсэн товчлуурыг нэг удаа дараад set товчлуурыг нэг дарахад машин ойролцоогоор 5 секунд орчмын дараа асаах үйлдэл хийнэ. За, үгүй гэсэн чинь за машин ингээ аслаа. Ассаны дараа дэлгэцэн дээр асаалтын үргэлжлэх хугацаа харагдана. За, энэ ойролцоогоор 30 минут орчим асахаар байна. Асаалтын үргэлжлэх хугацааг 5 минут, 10 минут, 15 минут, 20 минут, 25 минут, мөн 30 минут хүртэл ингэж сонгож өөрчлөх боломжтой байгаа. За, машин асалтын хугацаа нь дуусангуут өөрөө автоматар унтарна. За, түүнээс өмнө унтраахыг хүсэх юм бол engine товчлуурыг 1 2 удаа дараад set товчлуурыг нэг удаа дарахад машин унтарч хэвийн байдалд шилжинэ. Тухайн нөхцөл байдалд машин маань одоо аккумуляторын хүчдэл хэр зэрэг байна, салоны температур хэр зэрэг байна гэдгийг мэдэж бас болно. Set товчлуурыг 1 2 удаа дарахад за дэлгэцэн дээр за машин унтраалттай байна. Мөн салоны температур 16 градус, аккумуляторын хүчдэл 12.6 вольт гэж одоо тухайн үеийн нөхцөл байдлыг бол мэдээлнэ.